Гашуун цухад ганц модны бүтээн байгуулалтын өрөөнд нэгдэж байгаа томоохон бүтээн байгуулалт бол 9.4 км гүүр юм аа. Уг гүүр нь бол Монгол улсын хүрээнд анхудаа хийгдэж байгаа эстакадын гүүр бөгөөд 6-аас 33 м хүртэл өндөр завсрын тулгууртай. Уг завсрын тулгуурыг барилгаар авч үзэх юм бол 16-аас 17 давхар балхтай тэнцнэ. Уг төслийн өрөөнд эстакадын гүүр нарийн өргөн царгаар Монгол улсад орж ирэх бөгөөд нарийн өргөн цариг маань хос замтай хийгдэнэ. А мөн түнчлэн нарийн өргөн цариг маань хоёр төвшөнд гүүрээр огтлцсон. Уг төслийн маань шонц суурь нь 2376 ширхэг хийгдэхээс одоогийн байдлаар хөлийн бүсийн 108 шонц суурийг хийгэн дуусгасан Монгол улсын хил рүү бүтээн байгуулалтын газар нутг руу орж ирэхэд бэлэн болсон байна. Захиалагчийн хэлтэй хэлсэн инженерийн хамт олон, ерхий гүйцэтгэгчийн CRCC инженерийн хамт олонтой шонц суурийн үе шатны бүх ажлыг чанарын өндөр түвшинд шалгаж, зургийн дагуу хийж гүйцэтгэж байна.